8 ингээд тэгээд би ер нь ингээд анх ингээд одоо би YouTube нээх гэж байна. Ер нь анхны оруулах бол таарах байх. Тэгээд угаасаа та нар намайг лайк гэдэг мэдэх байх, би асуудалтай болсон. Нэг хүн дэтэлхийг бол таарах байх. Тэгээд нөгөө хоёр ингээд маргааш би охидын мэст явах гэж байгаа. Тэр нь бүжгийн дугуйлан байх. Угаасаа л бүжгийн дугуйлан байдаг. Тэгээд та нар намайг ингээд энэ бичлэгээс харахад та намайг дэлгэмжээ гэж битгий ойлгоорой. Нөгөө би ингээ охидын мэст явдаг, тэгэхээр ингээд охидын мэст чинь хөдөлгөөн бүр аймар ингээд байх ёстой шүү дээ. Ингээд тийм учраас би ингээд өмнө ингээ би ингэдэг байсан, хардаа одоо би танд харуулъя. Өмнө ингээ би ингээ зүгээр ингээд номхон суугаад тэг хэнтэй юм ярьдаггүй. Тэг бүжиглэхдээ ингэж бүжиглээд идэгсэн ядаа. Ингээ бүжиглэсэн. Тэгээд нөгөө урд ингээ хичээлдээ дасаад охидын мэстээ дасаад байхаар нь багш надад дуртай болоод, тэгээд нөгөө жоохон нөгөө охидууд нэг их зантай юм уу, нөгөө чаж маа их зантай ингээд тэгээд нөгөө аймар гоё нөгөө ингэж нэг автомат шиг ажиллаад байсан шүү дээ. Яг тийм болчоод байгаа би. Тэгээ ангийн хүүхдүүд надад их харьцан, гадуур явж байгаа бүх хүүхдүүд надад тань ярилцсан гэл тэгээд зөндөө хүүхэд намайг үднэ. Хоёр тийм болчоод байгаа. Тэгээд өмссөн зүйлс нь юу гэвэл энэ байна. Тэгвэл энэ миний гэрийн утас л доо. Хоёр хавтаа. Тэгээд би одоо нум гэрээ өнгөрөөч гэж бодлоо. Тэгээд маргааш яг тэгээд ер нь ингээл яваал. Тэгээд ер нь та намайг хичээлд яаж явдгийг харамаар байвал комментэн дээр бичээрэй. Бичээрэй за. Нэг намайг харахаар ингээд жоохон ингээд ингээд атмаа биш суурах гайхуулж байгаа гэж битгий ойлгоорой. Угаасаа л би тийм. Угаасаа. За юу. Ингээд өргөн ингээд хүмүүс ч бас ингээд ингээд шүү дээ, бас тийм байхгүй. Би буутай зүрх гарч ирнэ удаа. Яг.